Манай YouTube-ийнхан байвал одоо би та нарт жишээлбэл одоо харуулна. Одоо энийг охин бүр аймар их, одоо энэ охин аймар их уурлаж байгаа. Тэр охин бүр тайван байлгаж өгөхгүй. Юм уу, та нар хүнийг хүндлэх ёстой байтал ингэж муудах гэж төрсөн юм уу? Аа? Наа толгойн доторхоо цэвэрлжээд хүн болно би заа юу? Хүн царайнаас болдгоо юм шүү. Авч явж байгаа нь Мэ. зүг байна. Эргүүн ал Shinkansen head to Tokyo зүг байна. Зомби үлгэр алдаршсан байхад бол та нар зүгээр хазан штэ. Мэдж байгаа штэ. Арчаагүй. It's a fleeting romance. I guess no one ever taught you how to be a real man. Would you hold it down and take it if I gave you a chance? Need the reassurance, baby, not a silly romance. Би чамд өглөө. Манай YouTube дээр байдаг хүмүүс бас энэ группийг мэдчихэж магадгүй, мэдэхгүй ч байж магадгүй. Тэгээ энэ группийг заавал дагаад өгөөрэй. Тэгээ олонний саналаар санал хурааж энэ охиныг яралтай гаргах хэрэг гаргаж байна. Надад бол энэ охины ойрд бүр аймар их таалагдахгүй байна. Юмнууд минь. Өөрийнхөө юун дээр юу ч хийгээгүй. Ойлгоод хэрүүлийн юмнууд ингээ хийчихсэн байгаад байгаа байхгүй юу? Өөрсөддөө тэр тэг мэг оноонуудаа өгөөрэй. Тэгээ өөртөө тэг оноогоо өгөх гэж байгаа юм хайшин, тийм ээ. Надад яг хуу намайг бас дэмжихгүй хүмүүс байж магадгүй. Тэгээ яах ёстой вэ? Энд чинь нэг арга болоод бичээд өгөөрэй. Баяртай. Тэгээд одоо энэ эднийг дагасан дээр үү дагаагүй дээр үү та нар. За баярлалаа..